эхлэл үе гэдэг чинь эхний сая долларыг олдлоо их зовоол гэж байгаа шүү дээ. Тэр бол амьдын там гэж хэлж байгаа шүү дээ, тийм. Маш хэцүү байхгүй юу, тийм. А тэрнээс хойш ингээд нэг ийм одоо хэлбэрт орно гэх юм уу, тийм. Сайн мэтан үзэгчтэй томчуудаас сайн нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр наттай ярилцахаар Бичил Глобус санхүүгийн нийтлийн ерөнхий захирал Хотхон Бат ирсэн байна. Миний урилгын хүлээ авч ирсэн танд баярлалаа. За, та бүхнийг бас урьсан баярлалаа. За, таныг 18 жил бизнес хийсэн хүн болохоор тань миний асуусан асуултуудад нэлээд уул сууртай бодтой хариулаад өгөх болов уу гэж бодож урьлаа. За. Эсвэл үе та анзаарсан бол Монголд бизнес хийх үнэхээр хэцүү байна. Монголд бизнес байхгүй, Монголд амьдрах арга алга, Монголоос зайлгий гэдэг хүмүүс олон байна. Тэгээ таны харж байгаагаар 18 жил та их олон төрлийн бизнес хийсэн хүн байх шүү дээ, тийм ганцхан санхүүгийн төрлийн биш. Тэгээ нэрээ тийм тестжүүлэхэд хэцүү юм уу? Эсвэл бид нэр тархлаагүй байна уу? Ер нь бол шудрах ус байгаа. Асуудал нь. Асуудал нь юунд байгаад байна гэдгийг бас хэдүүлээ бас олох ёстой болов гэж бодож байна, тийм. Сая би зүгээр ингээд нэг одоо 5 жилийн өмнөх, 6 жилийн өмнөх тавьжсэн Facebook-ийнхаа өөрөө би бас нэлээд Facebook дээр одоо нэлээд идэвхтэй байдаг. Өөрөө бас пост хийдэг, нийгэмд болж байгаа асуудлуудын талаар бас тэрийг гаргаж тавьдаг. Одоо нэлээд идэвхтэй. А тэгсэн энэ дээр нэг юм сая би нэг сони юм харлаа л да. Манай компани чинь яг 6 жилийн өмнө би тэнд дээр өөрөө ярьж байлаа 200 ажилтнтай байсан. Одоо би ингээ 200 ажилтнтай байна. За тухайн үед манай компаниуд нийлээд улсад 1 тэрбум төгрөгийн татвар төлдөг байсан юм байна. А өнөөдөр бол бид нар 10 тэрбум төгрөгийн татвар төлдөг болсон. А 600 ажилтнтай болсон. Тэгэхээр хувийн хөвшил одоо жишээ нь 6 жилийн дотор 3 дахин одоо санхүүгийн чадамжийн хувьд томроод, үйл ажиллагааны хувьд томроод, а тэнд ажиллаж байгаа залуучуудын хувьд томроод одоо тий 3 дахин томроод ингээд явцсан байна. За тэгэхээр улсад төлж байгаа татврын хувьд ч гэсэн 10 дахин илүү болцсон байна шүү дээ. А гэтэл өнөөдөр бидний амьдарч байгаа орчин хот яг хэвээр л байна. А гэтэл залуучууд одоо ингээд ажиллаж байна шүү дээ тий одоо юу гэдэг юм. Надтай 18 жил ажилласан залуучууд одоо тэгэж нэг хагартлаа. Одоо хаус одоо юу гэдэг юм тий ингээд энэ тансаг машин унаад бас тийм болсонгүй л дээ. Гэхдээ залуучууд хичээгээгүй биш, хичээж байгаа байхгүй юу? А гэтэл төрд ороод явж байгаа зарим нэг залуучууд тий одоо төрийг дагаад явж байгаа одоо төр дагсан тэр бомтнууд гэдэг юм уу? Энэ хүмүүс чинь ингээд нүдэн дээр ингээд баяжаа тий одоо энэ амьдэрж байгаа орчин орчин харалт одоо баг дундаа тусгаарлаж хана барих нь л дутуу байна шүү дээ тий. Тэгэхээр энэ тохиолдол энэ шудраг биш байгаа байхгүй юу? Энийг үргэн ядаад энтэй эвлэрэхгүй л байгаа даа. Тэрнээс биш Монгол хүн чадал байноу байна. Монгол залуучууд уран байноу байна. Тэрийг хийж чадах потенциал байноу байна. Жаахан сурахчвал аюу чадвартай залуучууд болчихно штеп. А гítэл нийгэм дээр байгаа юм чинь шудраг ус байгаа даа гэхгүй дээ. Энэ шудраг бус зүйлийг харахаар тэдний урмал ухраад байгаа. Тийм учраас би асуудлыг тэнд байна гэж бодож байна. А тийм учраас зүгээр одоо яг бүх хүнд нээлттэйгээр тэгш шинийг тавиад бид нар тэгш гараанаас тэгш өрсөлдөл хинч гомдохгүй байхгүй дээ. Ялгцсан бол өөрөө л ялгцсан шүү дээ. Ажилтнанд ажилгүй байгаа бол өөрөхнөл буруу шүү дээ. А гítэл эн чинь яг тэгш гараанаас тэгш явж чадж гин үгүй гэдгийг би бол эргэлзээтэй байгаа. Тэгэхээр асуудлын гол нь энд байгаа л гэж ойлгож байна. Сая таны хэлсэн чинь 10 тэрбумын татвар төлж гин гэж хэлчихсэн. Тэгж байгаа тийм. Сүүлийн энэ сард нийгмийн дата сард 2600 өгөх гэж өгөх гээд байна. Хүмүүс одоо ингэж хэлдэг байхгүй юу? Яг нь нийгмийн даталын шимтгэл гэж яаж гэсэн тэгэл татвар шүү дээ улсад өгч байгаа. Аазад манай улсын татвар бага байдгаа. Та нар бага татвар төлдөг өө. Тэ зүгээр ингээд бүгдээрээ ойлголтын зөрүүгээс болоод хэтэрхий уламжлалтаас болоод төр татвараар алах гэдэг юм байна. За би зөвхөн нэг хувийн хөвшлийн бизнесмен юм шүү те. Тэгэхээр би бол энийг ингэж ойлгодөг юм. За яг Европоор ер нь би нэг дэлхийн за 40-50-ад улсаар нэг 100 гаруй хотоор явж үзсэн байдаг юм. Миний хамгийн нөгөө дуртай ажил гэх юм уу гадаад очоод хийдэг зүйл бол юу гэхээр зөвөр нэг юм уушийн газар гэж ярьдаг штэ те. Нэг яг локал тим бааранд жинхэн тэр Америк орны тухай ч юм уу тэр жинхэн оригинал ямар ч тавилтгүй үзэл бодол тэр иргэн ямар үзэл бодолтой байна юу бодож ин гэдгийг би ярилцдаг байхгүй. Тэгэхээр тэр бол одоо үнэхээр гайхалтай мөн чанар мөн үг юм аа. Тэгэхээр татварын асуудлыг юу гэж ойлгох гээд байна гэхээр одоо Европ бол жишээ нь одоо 60% татвартай. А гítэл Монгол бол 30 гэхээр болж байгаа үз. А зарим Америкийн одоо нэг бизнесийн үйл ажиллагаанаас хамаарад орлогоч ихсвэл татварыг нэмээд явцдаг одоо процесс байгаа байхгүй юу? А гítэл яг уу татварын орчны хувьд бол Монгол боломжийн гэж бодож байна. А гэхдээ татвар шин орлого нэмэгдэх тухай яриад байгаа. Бид нар одоо ингээд нэг төлж байгаа хасагдж байгаа зүйл дээр л төвлөрөөд нь шүү дээ. А гítэл бусад орнд яаж явж ийн гэхээр орлогоч нь нэмэгдээд байгавал чиний орлого их болол тэндээс төлж байгаа мөнгө чинь гайгүй л үстэй тий.
Тэгэхээр биднэрт нөгөө орлогоч байхгүй. А тэгээд амьдралтаа хурж яж байгаа мөнгнөөс нь 30-40% нь аваад явчихор л тээр имжиг тусаад байгаа. Тэгэхээр өнөөдөр ер нь зүгээр яг улсын бодлого ч юм уу яагаад Европод 50-60% зөвшөөрөөд байна гэхээр хүмүүс илүү их орлого байгаад орлого болж байгаа тохиол тэндээс төлөхөд асуудал үүсэхгүй л байгаа байхгүй. Тэгэхээр тэр нь одоо хувийн хэрэгцээж гэдэг юм энд нь хангалттай. А дээр нь тэр хүмүүс аял зугаалагч гэдэг юм уу бусад хэрэглээнд нь ч хангалттай. Ийм байгаад байгаа учраас одоо магадгүй Америкт энэ шатлсан байдлаар энэ татварын системийг шийдэж өгөөд иргэн дээрээ ч тэгэхээр тэр хүмүүс харьцангуй одоо би түрүүн хэлсэн шүү дээ тийм. Маш олон хүнтэй ярилцахад ерөнхийдөө нэх гомдлохгүй байгаа сэдвэн тэр орлого нэмэгдээдэг нэмэгдэг тэрийг дэмждэг төрлийн бодлого явьж байгаа байхгүй да. А тэгэхээр иргэд амьдрал хайп юм а. Монголд бол тэрийг ярьж болохгүй байхгүй да. 2 сая төгрөгөө сая төгрөгөнд лизэндээ явчихна. Ихэнх нь одоо хөдөөнөөс ирсэн оюутнууд эндээ үлдээл нийгэм, орчин, эдийн засаг бүх юм нь энд байна шүү дээ, тий? Соёл нь байна, хүмүүс нь энд байна, үеийнхэн залуучууд энд байна. Гэхдээ тэгэхээр тэр хүүхч яаж тэр хөдөө мал руу явах юм? Явахгүй шүү дээ. Тэгэхээр энд үлдэхээс өөр арга байхгүй. А үлдсэн хүн яах вэ? Нэг ажилд орлоо тэр нь 2 сая 2500 гүн цалинтай байгаа шүү дээ тий. Тэгэхээр нэг газар амьдэр таарна чи ус цаасанд ормоор энэ чи хүний нийгмийн анхан шатны хэрэгцээ шүү дээ. Тэгэхээр тэр хүүхд чи усцанд ормоор энэ цэвэрхэн баймаар байр төрөлхийн сайн төгрөг уус тээ. Унаа унштай 500 мянган төгрөгийн өгч нь магадгүй хоол унсандээ юугийн өгч нь 600 700-ийн өгч нь бас нэг гарч ормоор гэхээр тэр хүнд юу ч үлдэхгүй байгаа. Тэгэхээр одоо 10 жил ажил хийгээд тэр хүнд юу ч байхгүй. Тэгэхээр энэ залуу хүмүүс ч бохимдохгүй яах юм бэ чи. Тэгэхээр бид нар энийг өөрчлөхийг энэ улсаараа л уршааныг алах хэрэгтэй байна. Ажлын байр нь бэлэн, цалин орлого нь өндөр. А ийм байгаад өөрт нь хоримтлал үүсээд чи ирээдүйд хүүхэд гаргана, ирээдүйн ээж, ирээдүйн аавууд энд явж шүү дээ. А тэр хүмүүс өнөөдөр бас нэг хоримтлалтай болоод өөрийн гэсэн байртай болж болохгүй мө. А энийг л дэмждэг энэ систем байж ижил бохимдл үүсэхгүй болол гэж бодоод байна. Би бол тэр залуучуудын бохимдоод байгааг бол одоо арга байхгүй л гэж үзэж байна. Та одоо ингээ өнгөрсөн туршлагаасаа харахад ер нь ингээд мөрийн хөтөлбөрч байдаг юм уу, хууль тогтоомжч байдаг юм уу тий? Бүх шатны бичгтэр ингээл бизнес эрхлэгчдийг дэмжин, бизнес эрхлэгчдийг дэмжин, хувираа бизнес эрхлэгчдийг дэмжин л гэдэг шүү дээ. Тэр яг дэмцэн бодлого хэрэгждэг юм уу? Та ер нь тэр бодлогын нөлөөгөөр сайжирж ийсэн кейс танд байна уу? Гэхдээ яг одоо хувийн шилтээр ингээ үзэж шүү дээ тий. А тэгэхээр бид нар нэг юмтай шууд уялдах хэрэгтэй. Ажлын байрыг дэмжих бодлого л явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр одоо жишээ нь одоо ингээд залуучууд одоо жишээ нь ингээд бүгд байранд орохыг хүсэж байна. Хоёр өрөө байртай ч юм уу нэг өрөө байртай болоод хувийн одоо өмчтэй болоод тэрнийхээ лизингийг удаан хугацаанд ч болов төлөөд тэ. Гэхдээ тэр нь нэг 15-20 жилийн дараа өөрийнх нь хөрөнгө болно гэд хүн өмчтэй үүж болохгүй юм уу тэ. Залуу нэг 15 жилийн дараа. Тэгэхээр энийг эхлээд бид нар нэг юм яг буруу хийгээд байгаа. Одоо жишээ нь байртай болохын тулд чамд ингээд одоо лизингийн өгөх нь л дээ. Банкч мэдээ судлаад одоо энэ хүний орлого таарж ийн үгүй гэдгийг үзэн штэ. Гэтэл энэ хүн чинь орлоготой байж лизингээ төлнө үстэ. Гэхдээ хүн хувь хүнийг орлоготой ажилтай байлгаад байгаа газар чинь хаанах юм? Тэгээд одоо чамс эргэлээд асуу тэ. Ажлын байр. Ажлын байр энэ компаниуд үстэ тэ. Монгол 100 гаруй мянган компаниуд байна. А эдгээр юу хийдгүүхээр ажлын байр бүтээх хэрэгтэй байхгүй да. Гэтэл энэ төрийн үндсэн үүрэг бол төр ажлын байр бүтээдэг юм ба штэ. Тэгвэл төр юу хийх хэрэгтэй вэ? Компаниудыг дэмжих хэрэгтэй байхгүй да. Энэ хүн суртлаа болчих, тэ? Одоо энэ олон төрлийн наана гайгүй нэг цагийн үйлчилгээгээд яриад байгаа. Яг хийж байгаа сайн ажил. Гэхдээ тэр бол баримт материалын төвшөнд байхгүй да. Таны хүсэж байгаа энэ хүн мөн үү биш үү? Энэ компани байна уу юу гэдэг тодорхойлтыг өгж байгаа болохоос биш. Жишээ нь барилгын компани бол одоо маш олон төрлийн зөвшөөрөл барилга иклүүлэх те тэр зургуудаа батлуулах за тэр одоо маш олон ажлууд хийнэ. А энэ ажил нь өөрөө бараг хөөцөлдөд явхаар одоо би одоо EcoCar гэдэг энэ том төвийгөө барих гэд 2 жил явж байгаа байхгүй. Гэтэл эн чинь цэвэр хүн суртал байхгүй да. Дээр нь эн чинь бидний цаг хугацааг олгаалаад байна. Энэ хүн суртлынх нь ард юу ногдоод байна гэхээр магадгүй авилгалал байгаа шүү дээ. Тийм үстэй. Тэгэхээр энэ шат дараалсан энэ хүн суртлуудаа болоод төр бодитор дэмжинэ гэхээр яаж дэмжихийг би хэлэх гээд байна гэхээр хөрөнгө санхүү мөнгө хямд их усүрээр л дэмжих хэрэгтэй байхгүй да. Тэгжиж бизнес чинь өөрөө бидэрт нөгөө юу нь вэ шүү дээ. Одоо сэтэл нь ID нэ тэрийг ингээд гоё бизнес болгоод явчих Монгол залуучууд маш их байна. Оюуны потенциал нь байна, чадвар нь байна, тэр урам зориг нь байна. А гэтэл биднэрт садаа тэг болоод байгаа юм энэ хүн суртал. А дээр нь одоо биднэрт альва юм хийхэд бол энэ чинь их усрын их усүр хэрэгтэй шүү дээ.
энийн шийдэж өгдөг бодит дэмжлэгэл дутаад байгаа байхгүй да. Тэгэхээр уг нь бол зөв хийвэл энэ бизнесүүд дээр жижиглээд очих хэрэгтэй байхгүй да. А дэмжлэг гэхээр нэг тэрбум төгрөг өгнө гэсэн асуудал биш байхгүй. Гарааны ажилла хийх гэж байгаа залуучуудад 50 сая төгрөг, 100 сая төгрөг асар том дэмжлэг. А тэр нь хүүн баг байх юм бол тэрийг залуучууд аюу гай бизнес болгоод босгоод тэр нь 5 хүн ажил давна, 10 хүн ажил давна. Ингээл хөгжих байхгүй да. А тэнд байгаа ажилтай залуу бизнес нь томроод орлого нэмэгдээд эхлэхээр тэр компани захирал юу хийх вэ? Залуучуудын цалинг нь юм. Эрүүл мэндэд нь анхаарна. Цаг завдал нь анхаарна. Зөв. Мөнгөгүй ч тэр хийх үү? Хийхгүй шүү дээ. Тэгэхээр ингээд дэмжиж явал бид нэр ингээд органикараа зөв явна. Мэдээж тэр орлоготой залуу одоо банкн дээр очоод би 5 сая төгрөгийн цалинтай гэдээ үзүүлэхэд банк тэн дээр нөгөө хүсээд байгаа байрыг шийдэж өгөх үү? Өгнө. А орлого нь илүү болоод тэрийг хурдан дуусгах уу? Дуусгана. За дараа нь ингээд бүх юм гоё л байна шүү дээ. Ингээд нэг би бол нөгөө шийдлийн нэг иймэрхүү байдлаар л хардаг. Гэхдээ ингээд болон бүтэн хичээ хөдөлмөрлөлтэй яг болно гэд яг яваад байдгийн байлээ. Яваал байна. А гэхдээ нөгөөдөлд ингээд нийгэмд нэг систем ажиллаж байгаа шүү дээ. Тэ ямар компани томорж байгаа юм? Ямар хүмүүс энэ нийгэмд хүчтэй байгаа юм? Ямар хүмүүс ажил хийж чадаад байгаа юм? Тэ яг адилхан хоёр компаниогоо таньдаг хүмүүсийн ажлын аваа таньдаг хүмүүсийн дампуурж шүү дээ. Бодит байдал дээр харахад тэр энэ шудраг бүс зүйлийг ингээд алга болгохын тулд та яая гэж бодлоо. Бас шууд тэгж хэлж болохгүй байх. Бид нарт бас аюу олон сайхан зүйлүүд болж штэ тий. Ялангуяа яг өдрөгч байхад энэ бодит юм харагдаж штэ 90 оны талбар дээрх зургийг хараад үзэлтэй хэдүүлээ. Нэг баяр наадам хүүхдийн баяр болоход бүгд хогоо хайдаг байсан. А гэтэл одоо тийм арга хэмжээний дараа очиод үзэлтэй тийм байхгүй штэ. Тэгэхээр бид нар сэтгэлгээний хувьд а залуучууд ер нь аягүй гоё өөрчлөгч дээ. Биднэрт бас боломж маш их байна тий. Тэгэхээр одоо тэрийг харлуулаад тэр жуулс дөрч, тэр жилбүдөрч, тэр ч инквайр гэдэг эн чин нэг одоо эн чин бид нар Монгол Ардын нам гэдэг байгууллагын улс гэж байхгүй үсттэй. Ардчилсан намын улс гэж байхгүй үсттэй. Одоо жишээ нь тий. Тэгэхээр энэ хүн намын улс гэж байхгүй үсттэй. Тэгэхээр би бол ингэж бодож байна, юу гэж бодож байна гэхээр энэ бол нэг л бидний монголчууд. А бидний ирээдүй хойч энэ улсад амьдрахгүй бол амьдрна. Тэр улсын хин гэдэг вэ? Ямар нэртэй вэ гэвэл Монгол улс гэдэг нэртэй байхгүй. Тэр чинь бүгд бидний юм байхгүй та. Тэгэхээр би бол тэр өнгөрсөн түүхэн бүхнийг харамсдаггүй энэ туулах цаг хугацаанда улс төрчид юм уу одоо залуучууд бид нар бүгд туулах юм а туулцсан. А харьцангуйгаар юм аягүй гоё солигдож байна. Өөрчлөгдөж байна. Тэрийг бид нар нүдэрэ харж байна. Хизээ ийм гоё барилгуудтай байсан Монгол байгаагүй шүү дээ, тийм. Хизээ ийм их одоо ингээд машиндаа хахацсан байсан байгаагүй шүү дээ. Гэхдээ энийг яаж зөв болгож, яаж гоё системтэйгээр энэ улсыг ирээдүйд гоё болгох вэ? Бидний үлдэх ирээдүйд чинь миний хүүхэд чамаас одоо чамаас гарах хүүхдүүд хамтдаа ингээд цуг амьдрна. Энийг төлөө бид нар энэ ажлыг хийх л ёстой байхгүй юу? Өөрчлөлтийг. Тэрний юу вэ гэхээр эмх чигцтэйгээр маш системтэйгээр өөрчлөх тухай яриад байгаа. Одоогийн байгаа нөхцөлийг бол би тийм муу гэж боддгоо штэ. Дайн байлтай алга бид нарт те. Шашны мөргөлдөөн алга. За одоо хамт одоо хөшилж байдаг улсуудаас одоо харьцангуй тийм дайралт алга. Тэгэхээр бид нарт бол айгүй их боломж байгаа. Хэдэр нөгөө би нэг үгийг хэлэх дуртай. Юу гэхээр бид нарт боломжоо харахгүй зовлонол гэж байна. А тэрнээс биш бид нарт тэгээд нэг аймаар бас их зовоод байгаа гэж харахаа болоод хэдүүлээ ер нь урагшлээ л гэж бодож байгаа юм тийм. Зөвөрл хийх ёстой шүү дээ. Гэхдээ хийх ёстой ер нь бид нар ер нь асуудал байхгүйгээр асуудал шийдэгдэггүй шүү дээ. Тэгэхээр бид нарт зөндөл асуудал биш дээ. Гэхдээ энийг эмх цэгцтэйгээр эрэм дараатайгаар ухаантай энэ оюун ухаанаа ашиглах ёстой шүү дээ. Одоо энэ бэлэнчлэх нэг балер юмнаас салаад ингээд залуучууд ч улс орноор урагшламаар байна. Тэрнээс тент нэг юм 5 хүн урагшлаад бизнесээ агуу болгоод мөнгө хийчээд а тэнд бусд нь байж яг гэдэг нэг энтгэх шиг болгох гэдэг юм уу тий. Нэг нь бүр ингээд одоо тэнгэр газар шиг ялгаатай юм хоёр нийгмийг хүсэж байгаа юм үгүй шүү дээ. Энд чинь Монгол улс дотроо бид нар хамт л амьдарч ийн хамт л нийгэмшиж ийн бидний ирээдүй хамт л байх юм биш үү. Чи одоо ийшээ Оросд, Сингапурд ийн гадаад очиод хүүхдүүдээ байлгахгүй юм баа үстэ. Тэгэхээр хамт байгаа бол хамтдаа хөгжил гэдэг юм яриад байхгүй юу? Тэгэхээр өөрчлөлт буюу шинчлэлт шийдэх ёстой асуудлыг бас хамтдаа л хийх ёстой. Тэгэхээр хүн болго оролцох хэрэгтэй. Гэхдээ энэ нь системтэй зүг бодлогын дагуу л хийгдэх ёстой. Дондож оролцохтой хүмүүст зээл өгөө, тэрнээс доош хүмүүс зээл байсангүй гэдээ анх эхэлжсэн зорилгыг нь уншлаа л та. Тэнгүүд ингэ зээл өгөөд бүтээгтүн гаргаад яжаа хүмүүсийг манай монголчууд харахтаа мөнгө хүлэгч, банк, санхүүгийн байгууллага бол цэвэр мөнгө иддэг газар мадар гэж ойлгоод байдаг шүү дээ. Та энийг нэг зөв ойлголт руу засаач. За яг үүтэ одоо шууд л хэлчихье. Монголд Монгол улсын хуулийн дагуу тийм үү зөвшөөрөгдсөн үйл ажиллагааг явуулж байгаа аж ахуйн нэгжүүд гэж байгаа. Тэрнийх нь нэг л багхгүй юу?
одоо банк ус санхүүгийн байгууллага гэхээр ардаас нь гарцсан хүн сүлдүүлдэг одоо өргө хэрэглээний бүтээгдэхүүн худалдаа 8 хийдэг гэхээр урдаас нь гарцсан тийм асуудал байхгүй шүү дээ. Энэ чинь яг хуулийн дагуу ном дүрм журмынхын дагуу ажиллаа хийгээд явж байгаа нэг л ажхуй нэгч. Тэр чинь ч татвар төлж байгаа. А энэ байгууллага чинь ч өөрөө ажлын байр бүтээж байгаа гэвэл тийм. А тэгэхээр эн чинь ингэж бас тэрийг бол нөгөө ойлгож болохгүй. За хоёлоо дахиад нэг юм дээр ярий. Зах зээл гэдэг үг байна да тий. Зах зээл. Гэхдээ зээлгүй эдийн засгийг төсөөлөд үзтээ. Мөнгө байхгүй эдийн засгийг. Одоо тэгээд Нарантуул дээр очоод хар хорон дээр очоод хідүүлээ нөгөө хуучны одоогийнхоор бол нөгөө баатар гэж хэлдэг шүү дээ тий. Арилжаа наймаага ингээд энэ аягыг тетэн юугаар солигээд хоёлоо тэрийг тэр цаг хугацаар гоо эргээ очих юм уу? Гэхдээ төсөөлөд үзтээ. Тэгэхээр энэ эдийн засгийг чинь хүрэгдэг амин артер венийн судас гэдэг зүйл нь одоо энэ хялгсан судас гэдэг зүйл нь өөрөө санхүү мөнгө үсттэй. Тэгэхээр мөнгөгүй эдийн засаг гэдэг чинь байхгүй үсттэй тий. Яаж хөгжил хөгжлийг ер нь төсөөлөх юм болохгүй үсттэй тий. Тэгэхээр одоо банк санхүүгийн системийг үгүй ядна гэвэл тийм л юм руу орно гэсэн. Тэгэхээр энийг бол одоо харьцангуйгаар зөв ойлгоорой гэж одоо хэлж байна. Тэгээд мэдээж одоо яг зах зээлийн нэг нарийн юмнууд ярьнаг одоо энэ Монгол улс ч өөрөө мөнгөний бодлоготой тийм ээ. Тэрнийхээ дагуу явж байгаа гадаа дотоод худалдаа гэж байна. Валютын нөөц гэж байна. Бодлогын хүү гэж байна. Энээс чинь хамаарсан одоо хүүнүүч чинь тэндээсээ хамаарал ингээд макро эдийн засгийнхаа одоо үйлчлүүдээс хамаарад бодлогын хүү мөн гараад ингээд явж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр нэг талдаа банк бус санхүүгийн байгууллага хаанаас их үсрээ олдгийм бэ гэхээр мэдээж эн чинь их усүр ихтгэлцэл буюу бидэрт хуулиар зөвшөөрөгдсөн одоо иргэн хадгалуулах тодорхой хүүгээр хадгалуулах эрхэн байдаг. А бид нэр трийг авч ашигладаг. А мэдээж одоо энэ сүүлийн үед бол одоо дотоодын бондын зах зээл аюу сан хөгжиж байна. А тэгэхээр тэндээс бас бид нэр мөнгө босгоно. А тэр мөнгө чинь хаанаас их усүрээ голч тоогоо авч явдаг вэ гэхээр мэдээж нөгөө Монгол банкнаас гаргаж байгаа бодлогын хүү. А бодлогын хүү жишээ нь 11% байлаа гэхэд за банк бол энэ дээр зээл буюу их усүрээ нэг 12% мөвөр авлаа гэхэд бид нэр их усүрээ 15-аар л авдаг байхгүй да жилийн 15% буюу 1.1 хэдэн хувьтай байгаач. А гэтэл бид нар авсан мөнгөө эргүүлээд хэрэглэгчдэд зээл болгож өгөхийн тулд бид нар чинь хүн ажиллаулж ийн офисын байр байна гэж нэг маш их зардалтай шин ажиг. Гэтэл тэрийгэ гаргаж авахгүй юм авна үстэ. А энийхээ дараа бид нар яах вэ? Жонхон ашиг нэмээд хэрэглэгчд хүргэж штэ. Хэрэглэгч буюу бизнес жижиг бизнесүүдэд хүргэж ийн хувь хүмүүсийн хэрэгцээний одоо мөнгнүүдийг шийдэж ийн ингээд нэг эдийн засгийн одоо хүний зүрхнээс шахсан цусыг энэ хурууны үзүүрт одоо цус ирэхгүй бол өгчнөдтэй. Тэгэхээр бид нар үндсэн ажиллаа буюу эдийн засгийг дампууруулчихгүй тул бид нар ажиллаа хийж байгаа Монгол улсын нэг татвар төлөгч компани л байхгүй да. Тэгэл ойлгочих. Тайлбарлаж чадгүй чадсангүй. Таныг олс төржиж төглөөг мөнгө хүлэгч мүлэгч гэдэг юм байл. Гэхдээ энэ чинь харин тэгж болохгүй шүү дээ. Харин тэгээд аль компанийн урдаас гарсан, аль компанийн хойноос гарсан гэж нэрлэх гээд байгаа. Бид нэр энэ улсад хуулийн дагуу олгогдсон эрх үүргийнхаа дагуу л ажхуй нэгж ажиллаа хийж байгаа. Гэж ойлгож байна. Эсвэл ингээ аюу хий стартапууд ба штэ инновац шингээсэн гой гой стартапууд. Тэд нэр энэ гадагшаа гарч ажиллах гэдэг дээр илүү сонирхолтой байгаах дотоодын зах зээл дотроо биш. Тэнгүү таа чинь Филиппинд үйл ажиллагаа явуулж байгаа компани юм байна лээ. Би ганху ахавлаа гэж. А тэрийг үз судалсан уу те. Тэг би тэд яг гоо ер нь ажиллаа бид нар ер нь айгүй их даруухан чимэг үйж явдаг байхгүй. Тийм биш. Тэгээд яг гоо одоо бас ярих бас их ингэ чимэг яваад иж болохгүй юм байна. А Монгол залуучууд одоо та нар харж байгаа шүү дээ. Монгол хүн өөрөө оюуны ямар том чадамжтай вэ гэдгийг одоо тэр олон улсын оюуны тэмцээнд ингээд явахаараа монголчууд ирэхээрээ германууд, японууд ингээд хүүхдүүд ярьдаг гинэ. За за бид нар алт мөнгө медальгүй болчлоо монголчууд ирж байгаа юм байна гэдэг те. Тэгэхээр монгол хүн өөрөө тийм том дархлаатай байхгүй да одоо нэг эцэг өвгдийн үлдээсэн буян гэх юм уу тэр нь одоо бидний оюуны чадамж байхгүй юу? А тэгэхээр энэ компанийг бид нэр урайлах хэрэгтэй. Ягаадгүй бид нэр 2017 оноос хойш Америкт бизнес хийсэн. За ингээд Филиппинд одоо 40-д Филиппин хүн ажилуулад Монгол хоёр залуу удирдах энэ бизнесийг явуулж байгаа байхгүй да. А тэгэхээр энэ бол айгүй амжилттай байгаа. Сая одоо ганх ах манаас яваад сурвалж игээд ирсэн байлээ. А тэгээд одоо худалдаа аж үйлдвэрийнх нь хамгийн том шагналыг бас бид нэр авсан. За гадны компанич бид нар ч гэсэн Филиппинд очоод ажлын байр бүтээгээд татвараа төлөөд ингээд яг л дүрм журмынхан дагавал ажиллаа хийж байгаа байхгүй да. Тэгээд дээр нь амжилттай. А тэндээс магадгүй одоо бид нар ирээдүйд олон л тоо. Одоо ингээд татвараа төлөөд олцсон цэвэр мөнгөө Монголд авчирч одоо улс их орноо хөгжүүлэхэд зориулна л гэж бодоол явж байгаа залуучууд байхгүй да.
энэ ажлаа бид нэр ингээд сурчлахгүй бол монгол залуучууд одоо энд ингээд яг үүнд ингээд хайрцаглагдчих. Одоо ингээд Facebook ч гэдэг юм уу юу гэдэг ингээд маш олон мэдээллийн хэрэгсэл ингээд хайрцаглагдаад өөрт ямар боломж байгаа, ямар их хүч нөөц монгол хүнд байгаа гэдгийг мэдрэхгүй байгаа. Тэгэхээр бид нар бол ингээд нөгөө үтсэн учраас болж болох юм байна гэдгийг бид нар одоо ойлгочиход байна шүү дээ. А энэ давлгаагаар л бид нар түгэе гэдэг юм. Тэгэхээр одоо монголчууд магадгүй гадагшаа гарахаараа ганц л зүйл бодоод байна шүү дээ. Нэг хар ажил хийн. Тэ ингээд нэг шал уугаа ингээд айл цэвэрлэн тэ. Одоо ихэнх тохиолдолд одоо Америк Америкт бол ийм хөгшин настай хүмүүсийг асардаг байхгүй. Дандаа тийм л ажил бидний санаанд орж ирээд байгаа болохоос биш. Монгол хүн өөрөө ямар бядтай, ямар чадамжтай вэ гэдгийг ойлгол бид нар тэнд бизнес хийх гэж явах байхгүй. Олон залуучууд гадагшаа гараад бизнес хийгээд тэнд ажлын байр бүтээгээд мөнгө олоод ирвэл энэ чинь нүүрс экспортлох тухай биш байхгүй да. Бид нар оюунаа тийшээ экспортлоод тэнд нь хийж бүтээгээд олсон мөнгөөрөө усаа хөгжүүл хийгээд. Магадгүй нэг иймэрхүү л юм би бодож байгаа юм. Тэгээд тэрийг л өрөөлөх гэдэг юм тийм. Энэ олон жил ингээд бизнес хийгээд юу нэг бизнесийн харилцаа гэж байгаа шүү дээ. Та одоо өөр яг олон улсын харилцаа эдийн засгийн мэрэгчлэлтэй хүн юм байна шүү дээ. Гэхдээ ингээд хүнтэй урт удаан хугацаанд нэг найртай харилцаатай байж ямарваа нэг үр дүнд хүрэх өөрөө айгуу том ур чадвар байх л та. Та ер нь ямар ур чадвараа сайн хөгжүүлсэн болохоро энэ олон бизнесийг тэгээ энэ олон нөхөрлөл байгаа болов уу гэж би бас харсан. Таныг ингээд айгуу удаан хүмүүстэй харьцсан зүйлүүдээс. Тэгээ таны бизнес имийн төсөө ярилцахыг харсан чинь үн цэнэ гэдэг бол зис алт те нүүрс биш ээ. Тэр бол оюун санаа гэж тэгэд байсан. Гэхдээ ерөөсөө юу штэ нөгөө итгэл бизнес ч бай, хов хүн ч бай, эхнэр нөхөр ч бай те. Ер нь биеиндээ итгэчиж л суудаг штэ те. Тэгээд юу гэдэг юм бизнес итгэл бол айгүй том чухал асуудал. Тийм учраас яг зөвхөн миний хийдэг, магадгүй чаддаг ганц зүйл бол би байгаа, өөрт байгаа, сурсан мэдсэн нөөц болцоогоо бүтэн зааж өгөөд тухайн одоо надтай ажиллаж байгаа залуучуудад өөрөөрөө байгаад өөрөө сэтгээд хийж бүтээх боломж нь олгочихдээ. Тэгэхээр би юу давхар өгдөг гэхээр нэгдүгээр үүрэг хариуцлагын давхар өгдөг, алдах эрхийн давхар өгдөг. А тэрийгээ өөрөө хариуцах боломжийн давхар өгчихдээ. Тэгэхээр надтай хариуцлага тэр ярихгүй нь шүү дээ тий. Өөрөө хийж байгаа юм чи өөрөө л хариуцна. А тэгэхээр ер нь илүү нээлттэйгээр сэтгээд залуучууд тэрийг хийж чаддаг. А мэдээж миний ганц хийдэг ажил бол завсар дундуур нь ороод эхний үед нь ингээд туслаа явждаг. Тийм ч учраас надтай анх бизнесийг эхлүүлжсэн залуучууд одоо жишээ нь 10 залуу гэвэл 10 том компани зохирол болсон. Сайхан амьдарч байгаа гэж би ойлгож байгаа нөгөө ахуйн хэрэглээний хувьд тий. Тэгэхээр бид нар хийсэн юм чинь чадцсан юм чинь тэрийг ахуй л хэрэгтэй шүү дээ. Ах ихтэй байхгүй да тий. Тэгэхээр маш олон залуучууд энэ боломж үүдэг учраас би зүгээр л итгэдэг. Тэгээд итгэлийн үндсэн дээр алд бол өөрт нь мэдтэй дээ. Тэгэхээр засаал дахиад яваал ингээл тэгэл алтаанаас нэг айх хэрэггүй шүү дээ тий. Алтаа бол алдаагүй хүн ч гэж байхгүй шүү дээ тий. Алддаггүй баг бурхан ч байдаггүй байх тий. Тэгэхээр залуучууд алдах эрхийг өгөөд тэрийгэ засах боломжийг нь олгоод явчихвар л энэ аюугаа гой сайжраад одоо жинхэнэ бүтээл болдог гэх юм уу. Сайн бизнес мэнийг олсон мөнгөөр нь биш тий. Хамт ажиллаж байгаа хүмүүс нь чи ямар амар судлаа байна намайг юу. Хөгжүүлснээр бүх юм үйлцсэн юм биш үрээс. Үгүй эсэ штэ. Сайн бизнес мэнийг юу гэсэн нэ? Сайн бизнесмен гэдгийг олсон нөгөө мөнгөнийг нь хэмжээгээр нь биш хэр олон хүний амьдралыг өөрчилсөн ба гэдгээр нь дүгнэв нэ гэсэн байсан. Тэгэд энэ үг надад бас айгүй орсон. Яг л хамт ажиллаж байгаа хүмүүстэй хамт урагшлахгүй бол тэр компани байгаад яах вэ? Тий штэ тий тий. Ер нь нөгөө бид нар эвтэй байхтай хүчтэйгээд одоо Чингис хааны үг байгаа штэ тий. Тэрний шиг бид нар одоо ингээл дотроо талцаадах юм. Нам болж талцаал, ажил дотроо тэрний тэр захирлын хүн гээл ингээл ах хэрэггүй байхгүй да. Бид нар яг үндсэндээ том агуулгаараа харуул. Бид нар нэг л үндэстэй, нэг улстай, нэг улсад амьдардаг, нэг газар шорон дор гişигдэг, нэг тэнгэр харддаг тий. Уу бид нар чи яг нэг л хүмүүс байхгүй да. Тэгэхээр бид нар энийг аягүй сайн ойлгоод харин бидэртээ өрсөлдөх хүмүүс гэвэл гадаад юм тий. Өнөөдөр Швейцарт ч юм уу тэнд яг төрөөд одоо жинхэнэ одоо боловсрж байгаа гэвэл ирээдүйн Швейцар гэвэл хинбэ гэвэл чи надаас зүгэл би өнөөдөр төрж байгаа Швейцар хүүхэд гэж хэлэх байхгүй. Аа надаас ирээдүйн Монгол хинбэ гэж асуувал би газар шороо юу одоо энэ барилга байшин гэхээс илүүтэйгээр өнөөдөр одоо тий ээжийнхээ алтан урагт боожоод төрөх тэр Монгол хүүхдийг л би Монголын ирээдүй гэж хэлэх байхгүй да. Тэгэхээр бид нар бол хамтдаа одоо би 40 орчид ийм амин сони юмнууд удаад байгаа болсон. Тэгэхээр энэ Монголын ирээдүй буюу тэр хүүхэд өнөөдөр дэлхийд өрсөлдөж Монгол өрсөлдөж гэсэн үг байхгүй. Тэгэхээр Монгол хүн өрсөлдөх тухай яриад байгаа биз.
Тэгэхээр хамтдаа энийг хийх л хэрэгтэй. Тэгэхээр бид нар юунд санаа зовхоо гэхээр өнөөдөр энэ барилга байшин баялаг гэхээс илүүтэйгээр Монголын ирээдүг хэн авч явах юм? Монгол хүүхэд байхгүй да. Монголын ирээдүйн баялагын эзэн хин юм? Монгол хүүхэд байхгүй да. Монголын нэрийг дэлхийд гаргах хүн хин юм? Монголын хүүхэд байхгүй да. Тэгэхээр Монгол хаана өрсөлдөх юм бэ гэхээр дэлхийд өрсөлдөх тэр нь хаана байгаа юм гэхээр ээж алт орогдлоо байхгүй да. Монгол ээж шүү. Тэгэхээр энэний төлөө санаа зовж энийг хамтдаа шийдчихвэл Монголын ирээдүй нэлээд гэрэл гээтэй байх юм болов уу гэж би хувьдаа боддгоо. Та ер нь стресстдэг үү? Та ер нь л боо стресс байна. Стресс хийж дэлгэдэг байгаа юм. Үгүй стресс байлгүй байт юм. Би чинь ингээл дараал стресс шүү дээ. Зам дээр одоо ингээд би чинь ингээд айгүй гоё одоо ингээд заримдаа шүннөр өрөхгүй шүү дээ. Их гоё гоё ажлууд ялангуяа нөгөө орой унтахын өмнө их гоё гоё юмнууд орж ирдэг байхгүй юу? Тэгээ трийгээ ингээ бодоол ингээ дахаар чинь баг ингээл нүдэндээ хийж бүтээгээл хараа штэ. А гэтэл тэр чинь жоох нойр алд болно. Тэгээд стрессийн шалтгаан тий. Тэрийг бас бодмоор байна. Тэр гоё юм а өглөөс ирээл хийхгээл гардаг зам дээр хоёр цаг. Яах вэ? Гот хэцүү штэ тий. Гот ингээл гараал стресс واخхгүй дээ. Одоо энэ дэлхийн өөр бус улс орнуудад гэлэхэд ядаж энэ түүгч ирээл тэгээл одоо утахгүй өвөл боллоо утаа. Тэгээ хүүхд минь ингээл гараал ханаад тусч штэ. Утаа нь маш бохор байгаад штэ. Тэгэл энэ түүгчрэл тэгэл дээр нь энэ оо битүү стрессэн дунд амьдэрж байгаа үстэ. А гэхдээ эндээс оо энийг өөрчлөх хэрэгтэй. Тийм учраас л боломжууд бол маш их бэ. А та улс төрөөр оролдохгүйсэн ч гэсэн улс төр танаар оролцож гин үү? Гэхдээ улс төр надаас надаар оролдох ч гэхээс илүүтэйгээр яг үү. Гэхдээ бид нар би нэг юм аяга тодорхой хэлээд байгаа штэ. Би бол 3 хүүхдийн аав хүн байхгүй та. А тэгэхээр улс төр надаас оролдоно гэхээс илүүтэйгээр би одоо бизнес хийгээд энэ улсад одоо би нэлтэл энэ чинь нэлтээ ил байгаа мэдээл шүү дээ. Улсад 10 тэрбум төгрөг жилдээ буюу сүүлийн 4 жил манай байгууллагууд нийлээ 40 тэрбум төгрөгийн татвар буюу одоо нэг байрыг нэг 100 сая төгрөгийн үнэтэйгээр 1000 тэ залуучууд амьдрах байрны тэр хэмжээний татврыг би улс төлцөн байхгүй да. Би юу болов те энэ чинь манай компаниуд залуучууд төлцөн. А гítэл энэ мөнгө маань өөрөө ингээл хэрэггүй боржуур тий. Одоо энд уг нь яг би энэ ажил хийж байгаа хүмүүсийг шүүмжлэх гэсэнгүү. А гэхдээ боржуур ив ирүүл зүв зүгээр эмтэрч бутраагүй байж штэ. Гítэл энийг өнөөдөр сольж яах гээд байгаа юм бэ? Шин барьж байгаа зам дээрээ тавиад энийг нэг 5 жилийн дараа өвдөрхөр нь сольчих л доо. А ингүүл би ойлгох байхгүй да. Бидний төлж байгаа татврын мөнгө таны миний тий. Чи ч гэсэн татвар төлж байгаа штэ. Түүн чи 30%-ийн татврыг төлдөг би дургуурээд байгаа л гээд яриад штэ. Гítэл энэ мөнгөийг чинь ингээд үргүү зарцуулаад байгаа урамгүй байгаа даа штэ чамд. Тийм ч үстэй. Одоо яг бүлийн зөвшөөрөл дээр нэг тэгэхээр үгүй тийч яаж үстэй тий. Тэгэхээр надад муухай байна штэ. Бид нар 10 тэрбум төгрөг ингээд нойр хоолгүй стресстэй өдр шөнөгүй эн чинь заримдаа хоёр хүртэл ажиллах хэвийн үзэгдэл штэ. Ингээд төлцсөн мөнгөийг минь ийм байдлаар зарцуулаад байгаа хэрэг миний уур өрөхгүй мүү? Хөрн үстэй тий. Тэгэхээр би аав хүнийхээ хувьд ингэмээргүй байна. Энэ ирээдүйд үлдэх миний хүүхэд миний өв юм бэ. Тэгвэл тэр хүүхдийнхээ амьдрах орчинд би санаа зовхгүй юу? Таван байр одоо авж өгөөд асуудлын шийдлээ гэж хэлж болох уу? Асуудал илүү их юм уу гэвэл илүү л асуудал шүү дээ. Гэхдээ миний хамгийн санаа зовхгүй амар амгалан байж болох нэг юм гэвэл шударгаар миний хүүхдийн боловсролыг дүгнээд амьдрах чадвар нь одоо тэр хувь хүнтэйгээ байгаа шүү дээ, тийм. Ингээд сурч боловсроод ингээд одоо нийгэм дээрээ зөв шударга амьдраад тэндээсээ ингээд нэг улсын гоё иргэн байх энэ боломжийн олгох тэр нь үлдэж чадчихна уугүй юу гэдэгт л би эргэлзэж байгаа байхгүй. Улс төр бизнес хоёр тустай байх ёстой гэвэл одоо хүн болгоомж мэдчихэж штэ энэ холилдоод нэг хүн жилд орчих юм бол бүтэхгүй. Тэнгүүд бодит байдал дээр жоохон болж өгөхгүй юм шиг эсвэл тустай байна уу? Та юу гэж хардаг вэ? Төр хувийн хэмжээл хоёр ч угс тустай асуудал байхгүй гэдэг миний ойлгож байгаа. Тэг уг нь тийм миний ойлгож байгаа. Уг нь тийм аа. Аа хувийн хэмжээл бол яг сайхан одоо хууль дүрм журмынхаа хүрээнд ажилла хийгээл явах хэрэгтэй. А төрийн ганц хийж чадах хэрэгтэй үндсэн өөрөг бол одоо бүхөр бол засуудал хийх хэрэгтэй байхгүй. Аа. Тий одоо бүх хүнд чинь ингээд зөв барил гэдэг тий. Фитнесийн багшаар бол чамд ингээд галбирыг чинь зааж өгөөд дэмжиэд за чи ийм ийм дасгал хийгээд ингэчүүл ингээд зөв явчихын шүү гэдэг тий. Аа хүн шиг л байх хэрэгтэй байхгүй да. Улс төр гэдэг бол. Хүүтэй ингээд зөв амьдрах юм зааж өгдөг штэ. Тэгээ чиглүүлээд босгож ирээд өндийлгөөд хөлт оруулаад тэгээд нийгэмд ингээд тавддаг үсттэй яг энэ шиг төр бол тийм л ажиллах хэрэг шүү дээ. А тэгээд нэгэнт нас биед хүрсэн сайхан залуу сайхан ээж бол ингээд бүх хийх бүтээх юм аа хийгээл ингээд явж байгаатай адилхан компаниудад бол яг аав хүн шиг туслах хэрэгтэй байхгүй дээ төр.
Засуулын нэг хэвээр. Тэгэхээр төр рүү бол орох юм тустай. Энэ дэмжих одоо энэ үүргээ бол банк хийчих хэвээр тий. Тэгжижил энэ компаниуд чинь томорно. Тэгжижил ажлын байр бий болно. Тэгжижил цалин орлого нэмэгдэн. Тэгжижил улсаараа урагшлах байхгүй да тий. Уур амьсгалын өөрчлөлтөөр санаа зовдгоо гэж таны ярьсан байгааг чинь уншсан. Тэгвэл таны одоо ингээ харж байгаагаар одоо манай улс ямар салбар руугаа их хөрөнгө хаявал аль тал руугаа илүү их анхаарвал таны хэлээд байгаагаар урагшаага нэг алах бол. Тийм бид нар би түрүүнд нэг юмыг за миний л бодол шүү одоо тий. А улсын ирээдүй гэвэл би хүн л гэж хэлээд байгаа. Хүн буюу Монголын ирээдүй хинбэ гэвэл Монголын баялаг хинбэ гэвэл Монгол хүн, Монгол хүүхэд тэр тусмаа тий. А тэгээ одоо юу гэдгийг бид нар одоо гадны дотны хөрөнгө оруулалтыг одоо яаж энэ улсыг гоёлгох вэ гэдэг тий. Тэгээ энэ улс ч мөнгөтэй л болох хэрэгтэй байхгүй даа. Мөнгөтэй болно, чадамжтай болно, хүмүүс нь хөгжсөн, хөдөлмөрч, зарчимтай, шударга, итгэлтэй, ажилч хичээнгүү, тэгээд оюуны хувьд чадамжтай, чадварлаг иргэдтэй улс хөгжөөд байгаа байхгүй даа. Тэгэхээр одоо дэлхийн маш олон улсуудын туршлагыг хэдүүлээ харж болно. Сингапур, одоо сүүлийн үед Вьетнам ямар гоё хөгжиж байна. Би нэг Вьетнамд явж байгаад нэг сонин одоо тест юм уу тийм юм хийж үзсэн байхгүй юу гэхээр зүгээр жимс сарж байгаа хүн дээр очиод илүү мөнгө өгч үзсэн юм. Миний нэг хийдэг нэг ажил байхгүй да. Илүү мөнгө өгөөд үзсэн чинь хариултаа хөө excuse me sir гэл те надад ингээл буцаагаал та илүү мөнгө өгчлээ гэл өгж байгаа байхгүй. За би амар гоё баярлаж байгаа. За энэ худалдаачин бол айгүй гоё байна зүг байна. Гэт нэг газар одоо ингээл мөнгө өгч үзэж байгаа нь хоолны газар те ингээ ороод мөнгө өгсөн дахиад илүү мөнгө өгөхөд дахиад буцааж өгч байгаа. А тэгэл ингээр чинь энэ улс чи өөр айгүй гоё шудраг буюу хүмүүс нь хөдөлмөрч ясвартгуунтай ингээд болоод ирэхээр л энэ айгүй гоё хөгжил явд юм байна. Тэгэхээр бид нар хүмүүсээ сургах хэрэгтэй. Өнөөдөр 1000 гаднаас хөрөнгө оруулалт босгож ирээд гадны компаниуд Монгол улсад орж ирэхгүйгээр ер нь гадны зээл тусламж гадны хөрөнгө оруулалтыг татахгүйгээр бид нар яаж хөгжил ярих гэдэг юм би бас гайхаад байгаа. А гítэл Монголын нөхцөл хууль тогтоомд айгүй зөв тэрийг татгууц байна татварын бодлого зөв байна а гítэл тэр гадны компаниуд орж ирээд биднээс ганц асуу ш ганц зүйл асуу ш айгүй том машины үйлдвэр барьчаа зах зээл нь хятадж байгаа нь орсож байгаа юм байна энд хийгээд татварын нөхцөл чинь гоё юм байна окей давай хий чи гítэл энд ажиллах хүн чинь хэмбэ гэдэг асуултыг биднээс тавихгүй юм тавина штэ тэр нь бидэрт байна уу үгүй хүн байна л да гэхдээ тэнд ажиллах чадах ёсвартгуунтай хүн байна уу баг байхгүй дээ. Тэгэхээр бид нэр системтэйгээр хүмүүсээ сургах хэрэгтэй. Оюун санааны хувьд өөрчлөлт өгсөн юм. Оюун санаанаас гадна хөдөлмөрч хичээггүй занд бид нар сурах ёстой. Энийг төрийн бодлого болгох хэрэгтэй. Финланд, Монгол хоёрыг би харьцуулж харж үзэхгүй юу? Гэсэн Финланд бол ирээдүйн боловсролтой буюу ирээдүйн тэр улсыг авч явах хүмүүстэй зарцуулж байгаа одоо боловсролд оруулж байгаа хөрөнгө оруулалт нь ийм. Халамжинд оруулж байгаа нь ийм. А гэсэн чинь Монгол болохоор халамжинд зарцуулж байгаа нь одоо энийг ингээд төсөвгөө ойлгочих тээ халамжинд зарцуулж байгаа нь ийм том боловсралт ийм тэгээ бид нар юунд хөрөнгө оруулаад байгаа шүү дээ бэлэнчлэх сэтгэлийн хөрөнгө оолт ажил хийх дургу болсон байхгүй да эн чинь залуучуудын өнөөдөр одоо жишээ нь ингээд 40 гараал 50 хөрөнгөд л энэ тэтгэврийн насны ажил хийхгүй гэж Америкт далтай юм зүгээр зөөх чиглэл явж л байдаг шүү дээ тэгэхээр бидний энэ бодлого буруу байгаад байгаа байхгүй да эн чинь хийж бүтээхийг дэмжих бодлого ерөөсөө явахгүй шүү дээ гараа дэш нь ингээл тосцсон тий гараа тосоод амаа ангаагаал ингээл ам руу нээж хаол хийх бол ийм арчаагүй байдал руу оруулаад байгаа учраас л энэ бодлого нь ингэж яваад байгаа учраас л бид нар ийм арчаагүй байдалтай байгаад байгаа байхгүй да. Уган дүрийн бодлого зөв яваад халамжаа болоод хийж бүтээхийн дэмжээд сургаад ингээд явал Монголын ирээдүй 20 жилийн дараа үнэхээр өөр харагдана. Би тэрэнд итгэлтэй байгаа даа. Тэгэхгүй энэ бодлого өөрчлөгдөхгүйгээр явахгүй байхгүй да. Тэрийг л ахна яриад хилээд байгаа. Харин оюуны бүтээгдэхүүн оюуны хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийг хэр дэмждэггүй, сайн ойлгодгүй одоо чинь манайх шиг медиа зэдэг юм уу? Хүмүүс надад танд ангиж хэлэхгүй мөнгө олохгүй бол бизнес хийж яах юм бэ? Тэгээ еврей одоо нөгөө израилчуудын хэлдэг үг. Хин ухаантай хэр их ухаантайг энэ хэр их мөнгө олсноор нь хэмжээл гэж байгаа шүү дээ. Тэгэхээр ухаантай хүн бол энэ энэтэй яаж хамтраад яаж ажиллах уу гэдгээ бодож шүү дээ. Шал өөр ойлголтой. Тэгэхээр одоо яг ингээ манай нийгэм дээр яг ийм оюуны бүтээгдэхүүний одоо бизнес юм уу жоохон ингээ хөгжиж байгаа юм шиг санагдаж байгаа байхгүй ингээд. Гэхдээ тэрэнд юу та яг суурин сайн байхгүй юм. Дэлхийд гой гой ингээ бизнесүүд хийгээд ингээ явж штэ тий. Тэгээд ер нь их чадвартай ер нь ингээ уулзалтад үзэхэр залуучууд их гой өөр болж байгаа. Юмиг их гой өөр талаас нь хардаг болж байгаа. Тэгэхээр би бол аюу урамтай их зөв явж байгаа гэж бодож байгаа. Тий.
Бизнес хийж өрн хамгийн эртэлтэй үе нь хэдийн үе вэ? Яг гарааны үе шүү дээ, тэ. Эхлэл үе гэдэг чинь эхний сая долларыг олдлоо их зовоол гэж байгаа шүү дээ. Тэр бол амьдын там гэж хэлж байгаа шүү дээ, тэ. Маш хэцүү байхгүй юу, тэ. А тэрнээс хойш ингээд нэг ийм одоо хэлбэрт орно гэх юм уу, тэ. Засан бөмбөгөр бол ингээд эхлээд нэг ийм жижигхэн засыг ингээд том болгоход аюу хэцүүдэг шүү дээ, тэ. Ингээд нэг том болоод ирэхээр ингээд төрөхд амар байдаг шүү дээ, тэ. Энэ тухайл ойлголт байхгүй. Тэр Австралиас сая төгрөг авчирхтаа хэрэг хэцүү замыг тоолсон. Сая төгрөг биш, сая доллар. Сая доллар уу. Уу яг тухайн үед тийм нарийн мэдхгүй штэ нөгөө гадны хөрөнгө оруулалтын сангууд чи ингээд бас судалгаа айгүй сайн хийдэг. Манай үйл ажиллагааг харж агаад ороод ирсэн байхгүй юу? Аа тухайн үед бидний одоо актив хөрөнгө гэх юм уу яг үйл ажиллагаа явуулж исэн мөнгө маань 2011 он шиг санагдаж байна. Аа яг нэг тэрбум багцаа төгрөг байсан. Тэгсэн Австралийн нөгөө хөрөнгө оруулагч Петерсон гээд одоо тэр хөрөнгө оруулагч яг надад тухайлан уулзсан. Тэгээд надаас нөгөө хідэн төгрөг хүсэж байна гэдээ асуухгүй юу. Тэгэхээр би ч нөгөө Америк кино минь бол үзэж байгаа амьдралын орчноо тэндээс л тооцож байгаа юм чинь 1 million доллар гэдэг нэг сая доллар гэж хэлсэн. Миг цочоогүй тэр хүн хамгийн гол нь. Гэхдээ тэгээд энийгээ яаж төлөхийн чиний гаранти те чиний барьцаа чинь юу юм гэж надад асууж ирсэн. Тэгэхээр тухайн үед би нэг их нэртэй нэг хүүхэдтэй л байсан. Тэгэхээр би миний барьцаа бол миний их нэр миний хүүхэд а надад ажил хийх вижн буюу те ийм хүсэл мөрөөдөл трийг хийх урам зориг тэгээ би өөрөө байна. Энэ бол миний барьцаа гэж би хэлсэн бохгүй англиар. Тэгсэн нөгөө нөхөр ингээд нэг цаас одоо би зэр цаасан ч надад байдаг ингээд Петерсон ингээд отхон батад өгөөв те. Ингээд энэ дээр нэг 2-3 заалтаа тэрний юу гэхээр энэ мөнгө төлөгдөхгүй бол олон улсын одоо тий арбитрийн шүүхээр шийдэгдэн мэдгэтэн гэл тэгэл цэвэр ихтгэлцэл тэгэл надад тэр мөнгө 4% гал орж ирсэн. Би тэр ийм хамгийн сайн тухайн үед нөхөтэй юутан төлөөлөө. Бидний бизнес нэг алхам урагшлах маш том боломжийг одоо тэр гадны хөрөнгө оруулалтын тэр сан өгж байгаа байхгүй юу? Тэр бол бид нарт аюу тум боломж байсан. Тэгэхээр л яг энэ шиг л одоо жишээ огт барьцаа барилга одоо бид нэг чинь би чинь зүгээр л хоёр багшийн хүүхэд байхгүй да. Багшийн хүүхдэд одоо жишээ нь ямар юмнийхэн тэр ааваас итгээс авсан хөрөнгө байх биш. Тэгэхээр надад өгсөн нэг одоо миний хүү эрдэн мэдлэгтэй байлгаа гэдэг нэлээ их ном уншуулад ингээд сургацсан те. Тэгээд тэр нэг потенциал гэдэг юм уу тэр юм нь л байгаа шүү дээ. Тэгээд нэг юм багаса үлгэрийн ном уншаад өссөн хүүхэд чинь ингээд нэг юм юмыг ингээд хийсвэрээр тийм хийсвэрээр төсөөлдөг гэх юм уу. Одоо нэг юм цагаан одоо морь унаал давхгаад байгаа гэж би өөрийгөө одоо багада бодоодсон байхгүй. Тэгсэн чи би цагаан хараар авчихсан шүү дээ. Тэгээд тухайн үеийн миний мөрөөдөл нөгөө морин цагаан хараар машин ч юм уу те. Ингээл ингэхээр яг ингээл хийж бүтээх юмаа ингээ айгүй их төсөөлдөг. За тэрний ха дагуу ингээл бодоод байсан. Тэгэл тийм их одоо том зүрхтэй гэх юм уу. Тэгээд ажлыг хийдэг. Тэгэл нэг биднэрт нэг амар гоё олгоцсон. Бурханаас өгөгдсөн нэг том өгөгдөл байгаа шүү дээ. Бид нэр тийм хэмжээ хязгааргүй бодож төсөөлж тэ мөрөөдөх тэр одоо эрхчлөөг олгоцсон байхгүй. Тэр нь хаана байна гэхээр бидний тархинд байгаа байхгүй. Бидний гарт биш шүү дээ тэ. Бидний сэтгэлд тархинд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энийг л ашиглах хэрэгтэй. Тэгэхээр бодож чадвал бид нар тэргийг хийж чадна л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр харьцангуйгаар би энэ гоё залуу хүмүүсийг гоё мөрөөдөлтэй байгаа чээ. Тэр нь том хэмжээ хязгааргүй байгаа чээ л гэж бодоод байна л да. Тэгэхээр би 26 мурга насандаа ингээд сая доллар молор босгоод явж л байгаа юм шүү дээ. Тэгэхээр тэр нь асуудал нэг тийм барьцаа мэрцээ биш шүү дээ, тэ. Бид нэр хийж чадах, бүтээж чадах тэр зүйлэрээ л гангарах хэрэгтэй байхгүй яг үүндээ, тэ. Тэгэхээр Монгол хүний залуучуудын гангараа бол итгэл найдвар, мөрөөдөл, тэгээ өөрт нь байгаа тэр оюуны потенциал нь Монгол залуучуудын гангараа шүү дээ. Хэрвээ яг хөдөлмөрлөөд үргэлж хийх юм бол бүх юм цагтаа ирнэ гэдгийг таны ярианаас ойлголоо. Чи залхуурч л болохгүй шүү дээ. Тэгээд ялагч чи өөр өөрийнхөө ялагч чи. Одоо таны дараагийн цаг нь болсон хийе гэж бодож байгаа зүйл чи. Одоо би олон усаар айгүй олон усаар ингээ аялсан гэдэг нь шүү дээ, тэ. Тэгэхээр бидний ганц үзүүлээд ордог одоо аавынхаа нэр шигэ овглож явдаг юм бол одоо Монгол улс байхгүй да. Монгол улс гэдэг нэр, тэ. Нөгөө улаан паспортаа гаргаад үзүүлээл ингээл орхоор өө Монголиа гэж. Миний урд ингээл одоо миний нэг зэв үрээд идэг юм гэх юм уу? Шар хөдлөд идэг. Би нэг жоохон шартаа байхгүй. Ингээ Япон мопо Америк руу ингээл орохгоор Япон мопонуудыг ингээл швейцар мопцоруудыг ингээл оо швейцарлаа оо Japan okay гэл welcome to America гэл оруулчихж байгаа юм шүү дээ тэ Монголиа гэл тэгэнгүүт яах гэж байгаа маах гэж байгаа ингээл амар асуугаал тэ хит хонхын энтер гэл ингээд тэр нь ингээд миний игдүүцлийг хүргээд идэх байхгүй би одоо ямар тэнд ингээд бизнес хийгээд 13 компанитай
ингээд энд амар мундаг би орлого олдог гэд одоо ярилттай биш. Би чинь Монгол пассворд үзүүлж байгаа Монгол царайтай Монгол хүн л бохгүй да. Тэгэнгүүт бид нар ингээд үндэстнэрээ ингээд одоо дарамжлуулаад байгаа юм шиг надад. Тий, үл хөндлөлөөд байгаа юм шиг надад санагддаг бохгүй. Тэгээ нэм дотоод шар хөдлөөд байдаг бохгүй. Тэгэхээр би энэ Монгол улсыгаа хүчрэхэг болох юм байна, чадaltaй болох юм байна, эдийн засгийн хувьд те, оюуных нь хувьд энэ Монгол хүмүүс чадaltaй болох юм байна. Хаан ч орсон, welcome to Mongolia уулзсандаа танилцсандаа баяртай байна гэж ухтуулж авдаг болмоор байна шүү дээ. Тийм учраас бид нар эцгийнхээ нэрнээс гадна нэг овогтой байхгүй да. Нэг нэртэй, нэг зүсттэй байхгүй. Тэр нь Монгол байхгүй да. Тэгэхээр энийг л хідүүлээ өргөх ёстой юм. Улс үндэснэрээ. Тэгжиж дэлхийд том бардам амьдрамаар байна шүү дээ хідүүлээ. Яагаад бид нар уруу царайл дандаа тосломж гож очиж байгаа юм бэ? Тэдэрт мөнгө өгмөр үү шүү дээ. Гэхдээ тийм биз дээ. Бид нар ч Америкт мөнгө өгсөн шүү дээ Америкудад. Яг нэг нөхөр орж ирээд бүр гайхажсэн шүү дээ. Та нар ч одоо нүүрсээ ухаад ингээд Америк хүн зээл өгдөг болтлоо баччихаа юу гэж хэлжсэн байхгүй. Тэгэхээр би бол амар гой дотроо ингээд баярлжсэн тий. Монгол хүн чинь тэгдэг байхгүй да. Уг нь дүүхэндээ ч тийм. Гэхдээ энэ биднэрт стил одоо байгаа шүү дээ тий. Тэгэхээр энийг л хийчихэл дээ хэвлээ. Тий. Боломж байгаа. Бид нэр хэр нэгдэж чаддаг бол та хэвэн дээр нэг. Маш муу. Нэгдэж чаддгүй болохоор л өнөөдрийн байдалд байгаа байлгүй гэж бодлоо шүү дээ. Тийм. Гэхдээ бид нэр зорилгоо нэгтгэхэд те ингээд намаараа, сумаараа, дов жалгаараа, аймагаараа ингээд одоо бидэрт хуваагдахгүй юм хичнээн их байна. Байгууллага дотор хуваацсан, гэр бүл дотор хүүхдүүдээ хуваагаад энэ нь миний хүүхд, энэ жиний хүүхд гэж яаж. Одоо болооч те. Бид нар нэг юм том зоригтой баймаар байгаа байхгүй да. Том өрөөдөлтэй, том өрсөлдөгчтэй. Өрсөлдөгч нь чи биш байхгүй да, тий. Өрсөлдөгч нь гадна байгаа, тий. Өнөөдөр хөгжиж байгаа Америкч гэдэг юм уу, тий. Америк хүн байхгүй да, тий. Тэн дээр очиж хэдүүлээ үзэх хэрэгтэй байхгүй. Ингээд татраа алцаа. Оо тий. Том зориг, том дайсан тавьжвал хэдүүлээ уг нь зурдын өрсөлдөөн байхгүй болчихно шүү дээ. Тэгэхээр одоо бол чи одоо ингээд миний аягүй гоё. Уг нь чи нөгөө намаг л их хэцүүдүүлэх гэсэн. Одоо ингээд яриад ихтэй чи миний тал болчлоо шүү дээ. Гих мэтлийн хэдүүлээ ингээд том дайсантай болох хэрэгтэй байхгүй. Дайсныгаа бол ингээд өөр дотроо хараад их хэрэггүй л дээ. Ер нь ингээд Монгол улсын хөгжлийг багцлаад харах юм бол өнгөрсөн 30 жил өөр хэр хөгжсөн юм бол гайхалтай. Сайхан л байна шүү дээ. Тийм одоо муу юм бол байхгүй шүү дээ. Тийм одоо зөндөл бид нар өөрчлөгдөөгүй биш амар өөрчлөгдсөн байхгүй тийм. Одоо энэ төвийн гой барилгуудыг харьяа ингээл бид нар ер нь юм мөнгө санхүү ч гэдэг юм уу те материалын зүйлсээрээс дутаагүй байхгүй да. Харин бид нарт өөрчлөгдөж чадаагүй байгаа юм сэтгэлгээ, боловсрол, оюун чадвар бид нарт дутаад байгаа. Энийг одоо бид нар илүү анхаарах хэрэгтэй. Төрийн бодлого өөрчлөгдөх ёстой гэж би одоо яриад байгаа юм нь юу вэ гэхээр болооч энэ халамжаа болчооч энэ юуруугаа оруулчих. Энийг л одоо энэ боловсрол те хүүхдүүдийнхээ ирээдүйн боловсрол хөгжил зарцуулчих яа. Чадвартай иргэн бий болгоё. Чадалтай оюунлаг иргэн бий болгоё гэд. Энэ лүгөө төсөн мөнгө илүү хуваарлаад иклүүл бид нар өөртөө алга иргэхийн дотор гэж ярьдаг шүү дээ. Тэгж өөрчлөгдөж байгаа. Тэрнээс биднэрт одоо энэ барилга байшин энэ ямар нэг дутаагүй шүү дээ. Хангалттай гоё юм шүү дээ. Харин ч машин багтгаа байчаад ингээд зам дээрээ хахачаад яваад байгаа юм шүү те. Бид нар дэнд үе юм шуналтай ардсан болчих юм шүү. Тий, ер нь бол одоо нэг заа одоо хүмүүс гомдох байх та. Гэхдээ ер нь бид нар нэг юм материалын шунал их яваа. Тэрийн ч ингээд төрн дэмжээд идэх юм уу хайшаа тий. Тэгэл бүгдэл нэг юм юмтай болохын төлөө. Гэхдээ л тэр чинь шал өөр штэ. Доорыг зарлах явахаар гүрэж аваа хоёр машинтай болчих. Гэнтэг одоо тэгэл ер нь шунал штэ тий. Хүнд бол нэг юм хэрэггүй штэ ер нь бол. Оо. Форшитай байх юм байна. Хар форши сууж байгаа нэг юм хэрэггүй штэ. Форшитай юм шиг л ярьж байна. За за. Тэгээд маа нэвтрүүлгийн нэг зорилго нь томчуудаас юу гэдэг нэртэй байхад одоо ингээд таны мэдж байгааг би өөрөө мэдчих авах гэж олон нийтэд өгүүлэх гэж хичээж штеп. Одоо нэг л юм ийгэд мэдчих авмаар байна. Ер нь байнгын ийм өөдрөгч юм эсвэл асуудлыг боломж олгож хараад идэх ч юм уу? Ийм зүйлийг та тэр багтаа уншсан номнуудаас олж авсан юм уу? Эсвэл бизнесийнхээ туршлагаас олж авсан юм уу? Ямар нэгэн зүйл эхлэх хэрэгтэй юм уу? Эсвэл өөрийгөө бэлдэх хэрэгтэй юм уу? Би нэг юм үзсэн байхгүй. Би нэг амар шарттай байхгүй. Тэгээд би чинь нөгөө бизнесийг аюу багасаа эхэлсэн. 8 дугаар ангидаа би одоо хүмүүс тийм модны бизнес. Гэхдээ чи одоо ямар амар судлаа байна намайг. Би хараа 100 хараагийн модны док буюу нөгөө модны дэр мод буюу төмөр замын дэр мод буюу нөгөө шафаал үйлдвэрлэдэг тий.
Тэгээд Эрдэнтийн улаанлалгад бас хийдэг байхгүй. Тухайн үед нэг богоо модыг Улаанбаатар руу оруулж ирээд зарахад тэндээсээ 180 мянган төгрөгөөр аваад за богооныхоо мөнгийг оруулаад ирэхээр бараг сая төгрөгөөр зарчдаг байхгүй. Тэгэхээр тэр нэг ийм тав нугардаг бизнес байгаад байгаа ч. Тийм ээ. Хүмүүс мэддэггүй байхгүй. Тэрийг нэг богооноор юм оруулж ирнэ гэхэл тэгэхээр айгүй үнэтэй болов гэхээр богоон бараг нэг машины үнэтэй адилхан хямд байдаг. Бэси одоо ямар осны нь бол мэдэхгүй байна. А ингээд зараад ингэсэн чинь зарах гад ирлээ. Эхнийхээ богомодыг оруулаа. Тэгсэн чинь нөгөө яг нөгөө гадаа нэлээ утцсан учраас нөгөө модны гадна тал нь ингээд нэлээ нар мар нь ингээд хатцсан хойрон мод шиг болчихгүй юу? Тэгсэн чинь нөгөө надтай тэр чинь ингээд банз уулгаж ийж би зарна штэ тэ жижиглээд хөрөөдөөд. Тэгсэн нөгөө хөрөө харамны нөгөө хүмүүс надтай тохирчоод чиний энэ мод хатцсан мод байна аа. Чиний нэг авахгүй ээ хөрөөдөж өгөхгүй ээ банз болохгүй ээ гэдэг ихгүй уг нь тохирцсон шүү дээ тий. Би ч нэг 8 дугаар ангийн жоохон би одоо ер нь нэг тийм том биеттэй хүн биш шүү дээ би тий. Тэгэхээр намайг бүр нэг хүүхэд гээд илэг өрөөд тэгэхээр би бол тухайн үед бүр ингээл нүднээс нулимс гойж бол тий хоёр нүднээс нулимс гойж бол шар хөдлөл чолоогоор бүр тархийн хаг цохимоор санагдаад байсан тий. Гэтэл би нэг одоо тийм шартай байхгүй би. Тэгээ нэг модон нэрэл энэ хуурай юм багтаа гэж хөрөөдөд үзсэн чинь зүгээр гатантлынх нь хэсэг нь л тийм болохоос биш. Дотор тал нойт мэйсэн бохоо. Тэгээ нөгөө хүн чинь тэрийг харчаад өө за за зүсэй гэсэн асуудал чи үсээгүй. Ингээд асуудлын ард би ингээд гараад а тэгээ тэр модоо зараад ингээд 200 мянган төгрөгийг сая төгрөг болгочоод ингээд сууж байгаа тэр мэдрэмжэл бүр ингээд надад бүр ингээд гайхалтай гоё мэдрэмж өгсөн бохоо. Тэгээ энэ мэдрэмжийг ингээд аваад ингээд бизнес хийгээд байхаар сүултээ нэг юм донтолттой болчих юм билээ. Нэг төрлийн одоо би нэг юм одоо бизнес хийгээд шинэ компани байгуулад залуучуудтай хамт ажиллаад тэрийгээ ингээд амар гоё болгоод тэгээд нэг юм залуу захиралтай хүлээж л гэж өгөх юм одоо нэг төрлийн юм донтой болсон гэх юм уу тэрнээс аягүй гоё юм кайф авдаг тэгээд ингээд сурцсан тэгээд тэр нь л надад амар гоё тэгэхээр би одоо ингээд нэг шинэ бизнес юм ингээд гоё одоо санаа олонгуутлал тэрийгээ ингээд төсөл болгох гээд л үзээд байгаа гэсэн үг байна аа мэдгүй гоо. Тэгээд трийг хийж ижил би амар гоё ад жаргалыг мэдэрдэг гэх юм уу. Бойжулж гаргаад ичтэй ицсэн юм байдлаар. Яг өөрөө хийсэн дий. Гоё шүү дээ. Энд чинь амар гоё байхгүй. Эндээс л авж байгаа тэр нэг юм гоё мэдрэмж амар гоё тий. Тэр энэ чинь зөндөө бэрхшээлүүдийг давт туулна шүү дээ. Нөгөө түрүүн тэр модыг зүсэхгүйгээд тархийн хаг цэхмөр санагдаад байсан гэсэн шиг л ингээл асуудлаа шийдчихээр тэр ч гоё болоод нөгөө тархийн хагална гэдээсэн хүмүүс маань ч сайхан харагдаал. Ингээл асуудлын ард гарчхаар бүхэл юм гоё шүү дээ. За ойлголоо. Сайхан зөвлөлүүд ярьж өглөө. Манайх ингээ хүм зэгээд вебсайт. Нөө за. Сэтгүүлч юм хитэй ч үү. Зөв зөв. Би энэ та хэдийг үзсэн тэгээд миний хувьд бол ийм гоё залуучуудтай ажиллах амар гоё дуртай. Тэгээд та хэд ингээд юмыг бас одоо би орж ирэнгүүтлээл асуусан 5 жилийн өмнөхөр одоо энээсээ жоохон байсан байх гэдэг нь шүү дээ та нар. Тэгэхээр ингээд ийм гоё ажлыг хийгээд бүтээгээд ийм гоё офистой те ийм хөөрхөн нүдтэй гэрэлтсэн одоо та нарыг чимж байгаа юм амар гоё юм хийж бүтээе гэсэн үд чинь байгаад байна. Урамчин байгаад байна. Тэгээд баярлж дээ. Тэгээд энэнд ороод бас энэ нэвтрүүлгийг үзээд яг та нар шиг юм залуучууд бас маргааш ингээд өөрсдөө урамороод энэ улсад гоё шинэ юм хийж бүтээе гэд та нар шиг чадаасай л гэж хүсэж дээ. Тэгээд чадаад явж байгаа та нарт бас ажлын амжилт хүсье. За баярлалаа.